Манай улс машинынхаа илүүдэлт өрцөн ч засварынхаа зах зээлийг Вьетнамчуудад алдсанаас хойш өнөөдрийг хүртэл өрөөлийг өвөр дээрээ тижээж ирлээ. Эх орондоо эзэн суулгаж иргэчлөөг хангалттай идэлүүлсэн ч эдийн засагт нэмэр болох нь байтугай эцэст нь эмс огтыг эзэрхийлээ дууслаа. Уг нь хямралын жил тотоочгүйхэн шиг хэвийн үйл ажиллагаатай явсан салбарт ганц ч гэсэн Монгол иргэн ажил орлоготой болгож Вьетнамын цалинг дотоод үлдээж чадвал тэрэл жинхэнэ хожил болох ёстой. Даанч их хугацаа алдаж хамаг байдгаас ихсрүүлээд үргэлжилж явах оронд хожимдсан ухаарлыг Монголын төр үзүүлсэн. Тодорхойлбол Монгол автокузов засвараар туршлагатай мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэх анги нэгдсэн, ингэснээр ирээдүйдээ ямартаач ажилтаа орлоготой Монгол хүн бий болоход мөнгөний урсгалыг дотооддоо хадгалж үлдэхэд үнэтэй хувь нэмэр болсон. Тэгвэл тээврийн хэрэгсэл эрхлэгчдийн хөнгөн бодол вьетнамчуудыг хүлжүүлж байгаа гэхээс зарим жолооч нарын сэтгэхүйд хэдийнэ хувьсгал гараад эхэлчихжээ. Монгол кузов засварчдын уур чадвар нарийн ухаан дотоод хүлэн зөвшөөр өгдөж хэсэг бүлгийнхэн ч болтгоо талархлыг хүлээсэр байгааг ин. Одоо нийгэмд бол яг тийм ойлголт төрчээд байгаа. Гэхдээ яг ингээд хүний олоод явах юм бол Монгол залуучууд бол хавгүй илүү хийн штэ чанартай, найдвартай, адаглаад хэл амаа зөв ойлголцсон, эргээд ирэх хаягтай буцах. Тийм л байдаг аахгүй. Тэгэл одоо Вьетнам засвар илүүлгээл ингээл мөнгөө гадагш нь урсгаал байх. Энийг л болиулж Монгол засварчдаараа Монгол залуусаараа үйлчлүүлээрэ хавгүй илүү чадварлаг найдвартай улсууд байдаг юмаа л гэж хэлээ. Тий одоо баярлаа гэсэн чинь л одоо зөвхөн баталгаа шүү дээ. Тийм баталгаан дээр тэгэл найдвартай ийм хийж өгдөг гээд эргээд нэг хүн хийлгээ гаргахад эргээд 10 хүн ирж явах жишээ нэ. Нэг хүний ард тийм олон хүн байдаг. Тэгээ тэр 10 хүний ард дахиад 10 хүн байгаа гээл ингээ явахаар эсвэл 100% баталгаатай чанартай хийж өгнө л. Ийхүү вьетнамчуудыг хаалж ирэлтийн нийлүүлэлтээр хангах Монгол автосурчид олширхи хажуугаар ур чадвараа үнэлүүлж олон зуун жолооч нарын үйлчлэгийг цаг алдалгүй чанартай гүйцэтгэж байгаагаа илэрхийлсэн. Өнөөдөр манай 700 мянган гаруй тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байдгаас 440 мянган нийслэлд явдаг. Өдөрт дугаарыг хязгаарлалт зэрэгс шалтгаалаад 300 мянган тогтмол хөдөлгөөнд оролцдог бол энэ их хэмжээний төвчрэл автослыг гар усаар байгаа нь ойлгомжтой. Тэгвэл эдгээр их шийдвэрлэгч засварын газар нийслэлд 700 орчим байгаа ч тэдгээрийн 200 шахман Вьетнам. Үндэсний уран гартнууд илүү олон байгаа ч үндсрийг үзлийг түгээх ажил дутагдaltaа явдаг бололтой. Эхний ээлжинд хугацаа алдсан ч төрөөс Монгол засварчдын үйл хэргийг бодлогоор дэмжиж анги нээсэн удахгүй Монгол брэндүүд олон зуугаараа үйлдвэрлэгдэн гарна. Харин одоо бол жолоочд ухамсартай үж Вьетнамаас илүү идэг Монгол уран гартнуудаа дэмжиж ажиллахыг уриалъя. NBS Samroy сахлаа.